За, өнөөдрийн үндэсний мод тарих өдөрт Монгол улсын сагсан бөмбөгийн шигшээ багийн тамирчид бас 3-9 3 багийнхаа бас оролцож байна. За, энд танаах одоо хэдүүлээ ирсэн байгаа. Хичнээн мод ер нь тарихаар бэлдсэн байгаа вэ? За, өнөөдөр ингээ ямар ч гэсэн бид нар 3-9-3 эрэгтэй болон эмэгтэй шигшээ багаараа өнөөдрийн мод тарих үйл ажиллагаанд хүрэлцэн ирээд, тэгээд бөөнөрөө мод тариад сэтгэл маш өндөр байна, сайхан байна. Тэгэхээр ер нь нөгөө хүн амьдралынхаа туршид хэрэгэлсэн хүчин төрөгчөө мод тарьж одоо нөхөж байх ч гэдэг үг тийм ээ л та. Тэгэхээр чиний хувьд яг өнөөдөр мод тарихад ямар сэтгэл төрж байна? Модоо яг суулгаад тарьцсан уу? Тэгээ дөнгөж сая яг бид модоо суулгаад тарьчлаа. Тэгээ бид чинь нэг бүгдээрээ нэг хүний нэг мод ямар ч тааш тариад амжлаа. Тэгээд маш сэтгэл бол сайхан байна, гоё байна. Өмнө нь мод тарьж ирсэн үү? Ер нь тарьсан модоо тоолж үзсэн. Өмнө нь ямар нэг мод тарих үеч бас оролцоод мод тарьж исэн. Яг бас бүр тоолж бол үзээгүй. За, тэгэхээр энд оролцож байгаа баг тамирчдын хувьд бол тарьсан модоо хараад ямар ч бүгдийг ингээд суулгацсан байна, тийм ээ. За, чиний хувьд айл модыг тарьсан? Ямар төрлийн мод байгаа? Энэ хоёрыг тарьсан. За. Нурцаагаа нийлж тарьсан. За, сэтгэл ер нь ямар байна? Байгаль дэлхийдээ бид нэр өгөх өдөр шүү дээ, тий? Бид нар дандаа л авч идэг. Тий. Өнөөдөр сэтгэл амар гоё байна. Анхны удаа мод тарьж үзэж чинь тэгээд амар гоё байна. Яаж мод тарьдгийг бас сураад авчлаа. Цаашдаа лагер дээрээ гэртээ ч гэсэн мод тарьж чадхаар боллоо. Тэр нь амар гоё байна. Мод тарих одоо нөгөө зааварчилгааг бас энд он газрынхнаас өгсөн байх, тийм ээ. Тэгэхээр яг энэ технологийн хувьд яг ямар байд юм бэ? Одоо нөгөө шинэ чамтай адилхан одоо мод тарчдаг ч юм уу, тармаар байна гэж бодож байгаа хүмүүс хэлээ. Эхлээд сайн одоо нөгөө нэг шороогоо сайн хийж өгөөд, яг модныхоо хэмжээнд шороогоо, тэгээ бордоогоо бас холиод сайн чигжиж өгөөд, тэгээ усаа хийгээд, тэгээ модоо хийгээд, тэгээ услаад сайн чигжиж байгаад усаа хийгээд, тэгээд сайн чигдсэн байна уу, тэрийг харж байгаа, ахиа шороо нэмэхээр байна уу гэд харж байгаа юм юм байна. Монголчуудаа уриалвал чи юу гэж хэлмээр байна? Одоо бүгдээрээ ийм манай монголчин угаасаа баялаг сайхан дэлхийтэй юм чинь харил модоо сайн тарьцгаа хэдүүлээ. Ийм сайхан тал нутагтаа сайхан мод тарьцгаа л гэж хэлье да. За, баярлалаа, амжилт хүсье. За, сайн байцгаана уу? Мод тарих арга хэмжээнд оролцож байгаа юм байна. Бид нартай сэтгэлээ хуваалцаач ээ. Ямар ямар одоо мод тариу? Чи яваас. За, ингээд нийт багаараа 9-өөс 10 мод тарьсан байна. Тэгээд мэдээч мод тариад тэгээ байгальтай юм гоё зүйл хийж байгаад маш их баяртай байна. Сэтгэл ямар байна? Мод тарихаар одоо баг одоо өөрийнхөө хүүхэд шиг ингэж хайрладаг шүү дээ. Харин амар гоё мэдрэмж өгд юм байна. Ийм гоё цагаахан мэдрэмж өгд юм байна. Миний хувьд гэсэндээ дараа нь хэдэн жилийн дараа ирээд модоо харах байхаа, хэр ургаж байгаа вэ гээд тэгээ амар гоё, тийм амар гоё энерги авлаа. Тэгээд дараа чинь бас тэмцээн оролдоонд энэ энерги гоё тэгээд гоё орно. Амжилт хүсье. Баярлалаа.